Сайн байцгаана. Сайн байцгаана уу? Өнөөдөр найзтайгаа тактуритан хийнэ. Тэ. За. Өнөөдөр би гал тогоондоо яг туслах тогоочийн үүрэгтэй байсан. Тэгээд ямар ч гэсэн яг байнга эхэлдгээрээ эхлээд төмсөө арилгаа, төмсөө хэрчээд манай найз хажууд нь салаатныхаа огурцыг хэрчиж байна. Тэгээд араас нь луунгаа хэрчээд, тэгээд араас нь сонгингоо хэрчээд, ер нь эхлээ арилгаа, тэгээд дараа нь хэрчээд. Гэхдээ ер нь хоол болгоны яг тулгын гурван чулуу яг төмөс, лууван, сонгино гурав байдаг юм шиг санаг. Тэгээ араас нь тариагаа бүр ястайн ингээд хэрчиж чадахгүй байсан болохоор хутга ингээд даахгүй болохоор зүгээр яг ингээд голд нь ингээд юу яагаад жижигхэн жижигхэн хэрчиж яагаад, тэгэхгүй бол нөгөө хайруулын таваг дээр болохдоо ингээд яг бүтнээр нь хийчих юм бол дахиад болохгүй дээ, түүхий тахиатай болох юм болов гэж таад ингээд голоор нь ингээд жоохон чог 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 гээд хэрчсэн. Тэгээ тактуринтаны соус бол ер нь бол амархан. Нөгөө гочужан хийгээд, гочугаругаа хийгээд, цуугаа хийгээд, тэгээд жоохон сахар энэ тэр хийгээд, тэгээ холиод хутгаад болчихно. Тэгээд хажуу талдаа тавьчихна. Тэгээд эхлээд тахиагаа тосон дээрээ жоохон шараад, тэгээд усаа араас нь нэмчихнэ. Тэгээ араас нь эхлээд сонгиноо нэмээд, сонгиныхоо араас саримсаа нэгэн нэмнэ. Тэгээд энэ хоорондоо болохоор будаагаа ер нь буслаж байна. За тэгээд нөгөө манай техникийн асуудлаас болж камер өчгөө байсан байлээ. Гэхдээ үр дүн нь бол нэг иймэрхүү. Араас нөгөө шөлөө нэмчээд араас нь соусоо нэмснийхаа дараа төмөс будаагаа хийгээд, тэгээ төмөс будаа нь жоохон болсныхаа дараа пүнтүүцтэй гоймонгоо нэмээд, тэгээ хамгийн гол нь яг төмс нь болцсон байх юм бол ер нь хоол нь болцсон л гэсэн үг. Бусад юмнууд нь хурдан болдог болохоор тэгээ гоё зөөлөн төмстэй идвэл гоё идэх шүү. Тэгээд нөгөө Singles Inferno 4-өө үргэлжлүүлэл үзсэн. Тэгээ миний сэтгэгдэл болохоор яагаад чи энэ нэгэ season дээр охидууд нь төстэй бүгд хөөрхөн заяа. Тэгээ залуучууд нь нэг аймар тийм сонин санагцаа. Нэг Солонгос чинь одоо энэ залуучуудаас гоё залуучууд баймаар юм даа гэд. Тэгээ ганцхан царайндаа биш, зан ааштай ч гэсэн ер нь бол ингээд жоохон нэг тийм хэтэрхий нэг нь хэтэрхий чимээгүй, нөгөөх нь нэг хэтэрхий бие тоосон юм шиг нэг тийм жоохон сонин байсан. Тэгээд нөгөө нэг залуу урт үстэй залуу маань нэлээн дуугүй. Тэгээд найзууд хоёр жоохон өвдсөн болов уу гэж бодсон. Гэхдээ бас нэг тийм TV шоуд оролцуулах хүмүүсээ ер нь нэг тийм жоохон тийм сонирхолтой хүмүүсээр сонгохгүй бол охидууд нь хөөрхөн, охидууд нь сонирхолтой мөртлөө залуу. Гэхдээ охидууд дунд нь бас нэг аймар тийм жоохон нэг тийм нэг нэг нэгээ дээрлэхэд байгаа юм шиг бас жоохон санагдсан. А бид хоёр ингээд өндрөө үзээд манай найз намайг өөрөөсөө 4 см өндөр гэхээр за арайчтай үгүй ээ чи надаас 2 см өндөр гэсэн чинь ер нь бол жоохон common ground-та хүрээгүй. Гэхдээ яах вэ? Тэр шоугаа үргэлжлүүлж ярих юм бол таалагдсан, сонирхолтой санагдсан. Тэгээд дөрөвдүгээр анги дээр нэг шинэ дөрвөн залуучууд орж ирсэн чинь нэг нь л үлдэнэ гэхээр гунигтай санагдсан.